Өчигдөр үзэгчтэй Mongolia үндэсний олон нийтийн телевизээс бэлтгэх өргөдөг цаг үе үзэл болон нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэнд хүрж байна. Өнөөдөр миний зочноор Тогтвортой ноос ноолуурын эвсэл олуулсан байгууллагын төслийн менежер Д.Цэрэнбат хүрэлцэн ирсэн байна. Танд өчигдөр танд өчигдөр төрийн таврын оролцуулсанд баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр сая энэ Тогтвортой ноолуурын нийлүүлэлтийн сүлжээний төлөв байдал гэсэн юм олуулсан том хурал зөвлөгөө болоод өнгөрлөө. Тэгээ энэ дээр нэг яригдж байгаа зүйл нь анхаарал татсан учраас бид нэг үрж ирсэн. Юу гэхээр энэ за яг хуу өнөөдрийн ноолуурын нийлүүлэлт бол одоо change гэдэг ч юм уу те замалчтнаас шууд үйлдвэрлэл явдаг зүйл байж л. Хөдөө аж ахуйн бирж гэх ингээд гурван замаар нийлүүлж явах шиг байна. Тэгээ энэ дээр ярьж байгаа зүйл нь болохоор зэрэг нөгөө бэлчээрийн менежмент, нөгөө доктортой хөгжил, малын эрүүл ахуй, удмын сан гэх ингээд бүх зүйлтэй хамаатай зүйл ингээд яриад байгаа нэг сонирм байгаа тань л да. Тэгэхээр яагаад ийм зүйлийг ярих болов гэдгээс хэлээр эхэллээ. Одоо ер нь сүүлийн үед доктортой хөгжил, албаны sustainable гэсэн энэ ойлголт, энэ шаардлага төгөөмөр болж байна. Тэгэхээр ноолуурын хувьд ч гэсэн ноолуурын бүтээгдэхүүнийг хэрэглэдэг хэрэглэгч нар маань за манай энэ миний өмсөж байгаа энэ цамцыг одоо их усүр болсон ноолуур нь өөрөө доктортой байдлаар бэлтгэн нийлүүлэх гэж байна уу гэдгийг одоо анхаарч үздэг, худалдан авах хэсгийг шийддэг болсон. Тэгэхээр энэтэй холбоотойгоор тэр жижиглэн худалдаалагчид, үйлдвэрлэгчид, брандууд маань өөрийнхөө энэ бүтээгдэхүүний их усүр болсон ноолуур маань үнэхээр бас доктортой байдлаар нийлүүлэх гэж байна уу? Тэдний барууны хэрэглэгчнэрийн шаардаад байгаа тэр доктортой гэдэг шаардлагуудыг хангаж яах нь гэдгийг өөрсдөө бас батлах хэрэгтэй болсон. Тэр нь ийм шаардлагууд зөвсөөр гарч ирж байна. Тэгээ ингээд явсараа мэдээж эн чинь ноолуурын зах зээлийн бас тодорхой бараг 50% нийлүүлж байгаа Монгол орн. Дэлхийн ноолуурын. Тэгэхээр одоо Монголоос энэ нийлүүлж байгаа ноолуурын доктортой байна гэдгийг одоо бид нэр батлах хэрэгтэй болно. Тэгэхээр энэ санаан дээр тулгуурлагдаад Тогтвортой ноос ноолуурын эвсэл гэдэг энэ байгууллагыг 2015 онд манай Британд ажиллаж амьдарч байгаа уянгаа гэдэг үсгүй. Яг энэ орон зайг хараад ер нь манай уламжлалт, мал маллах ухаан, бэлчээрээ, арилган амнах, малтайгаа харьцахын арга барил маань доктортой хөгжил гэдэг энэ барууныхын шаардаад байгаа шаардлагыг хангасан юм аа. Гэхдээ харин зөвхөн хангасан гэдгээ бид нэр хэлээ зогсохгүй батлан үзүүлэх хэрэгтэй болно. Тэгэхээр энэ дээр тулгуурлаад тэр доктортой байх гэсэн шаардлагыг хангаж байгаа барууны пүүс компаниудтай ярилцаад энэ доктортой байхын манай малчид бол хангаж байгаа гэдгийг үзүүлэх нь стандартыг хангасан ийм ноолоор нийлүүлж байгаа гэдэг энэ тогтолцоог нийлүүлэлтийн сүлжээний энэ тогтолцоог бий болгохын төлөө энэ байгууллага байгуулагдаад тэгээ одоо барууны байгууллагууд манай өөрсдөө тодорхой хэмжээний гишүүдийн дотор энергигээ санхүүжүүлээд энэ доктортой ноос ноолуурын малчдаа бас танилцуулж байна. За та нар маань одоо энэ доктортой ноос ноолуурын одоо доктортой ноолуур нийлүүлэх гол их үүсвэр. Тэгэхээр тэдний та нарын маань одоо уламжлалт, мал маллах ухаан, байгаль орчиндөө харьцах энэ маань бол яг ингээд бид нар ингээд бүртгэлжүүлээ баталгаажуулаад аваад стандарт хэлбэртээ оруулах юм бол барууны шаардлагыг хангах нь байна шүү гэдгийг ярьж хуулаад тэгээ малчтаа бас тэр хэмжээнд тодорхой сургалт явуулж нөгөө бүртгэж баталгаажуулна гэсэн үг шүү. Тэгэхээр энэ орон зайг л үүсгэхийн энэ хоорондох бүтээгдэхүүний эхний одоо ноолуурга бэлтгэж байгаа малчид зах зээлд борлуулж байгаа энэ борлуугч хоёрыг холбосон энэ сүлжээг л одоо доктортой байх энэ бэлтгэн нийлүүлэлтийн сүлжээг хангалтал. Тэгэхээр одоо миний ойлгосноор бол за жишээл одоо Баян Хонгор аймгийн Бууцгаан сумын малчин одоо Бүрэнбаатар гэж байл. За нэг одоо 200 ямаас хамдагч гэдэг юм уу тийм үү. Тэгэхээр одоо юу гэдэг тэр одоо Ямаад ус бүрийн мэдээллийг байх хэвээр тэр малчин одоо Бүрэнбаатар гэдэг ийм малчны одоо ийм хотноос энэ ноолуур авсан гэдэг мэдээллийг хийх хэвээр юм яах хэвээр юм бэ? Ер нь бол яванд энэ бол урт хугацааны одоо хөтөлбөр болж хувирна л да. Тэгэхээр бол эхний үед бол бид нэр малчтай яаж хурж явах хэл дээр хоршоод ороод амжиж хурж байгаа. Тэгэхээр 2015 онд бид нэр 29 хоршоог сонгож аваад тэндээс үнэлгээ хийгээд 25 хоршоонд нь одоо малчтай хурж ажилдаг гэж үнэлсэн 25 хоршонд сургалт явуулаад тэгээд тэр хоршооны сургалтанд хамрагсан усууд нь малчтай очиж одоо энэ хоёр бэлчээрийн зөв ашиглах дадал болоод мал маллагааны зөв дадал энэ хоёрыг ийм шалгуураар барууныхан хүсэж байгаа юм байна. Та нар маань ингэж одоо өдөр тутмынхаа үйл ажиллагаа ингэж бүртгэлжүүлэх нь байна шүү. Тэгэх юм бол одоо барууныхан чинь та нарыг стандартыг хангасан байна гэдэг авах нэ. Тэгэхээр яванда яах вэ гэхээр тэр одоо таны хэлж байгаа тэр Баян Хонгор аймгийн тэр Бүрэнбаатар гэдэг хүний ноолуур бол өөрөө ноолуураас амнахтаа доктортой байдаг нь
байгаль орчноо одоо бэлчээрээ сэлгэж нүүсэн ямаагаа ингэж самлсан энэ ноолуур маань одоо ноосоо ингэж ноосноос хялгас саасан салгаад ингэж ангилаад өгөхлөөр тэр ангилсан хэсгийг одоо угаа цэвэрлүүлсэн үйлдвэрийн газраас нь тэгээд одоо шилбэл тэр аймгийн тэр сумын хүн гээд ингэ явхлаар яванд бол хэрэглэгч бол одоо ямар нэгэн бүтээгдэхүүн аваад үний нөгөө баркодыг шалгуулагч тэгэхэд энэ ноолуур бол Монгол улсын Баянхонгор аймгийн тэр сумын Бүрэнбаатар гэдэг хүний ямаанаас авсан ноолуур ингэж явсаар байгаад иржээ гэсэн ийм мэдээлэл нь шууд харагдахаар нэг хэрэглэгч маань одоо энэ бол үнэхээр бас тий одоо байгаль орчинд айлтай тэр байдлаар хангаж яагаад гэвэл Бүрэнбаатар гэдэг хүн тэр тогтвортой ноолуур тавигдсан шаардлагуудыг хангацсан тийм итгэмжлэлээ авцсан хүн байна гэж ойлгож байна л да. Тэгэхээр ийм байдлаар яхаар бол барууны одоо тэр хэрэглэгчд маань бол ямар нэгэн одоо энэ одоо сошиал медиагаар янз янзын юм гарч шít те одоо саяхан гарсан петагийн тэр нэг видео байна одоо Twitter, Facebook одоо сошиал медиагаар маш их гарч энд тэнд ч одоо ерөнхийдөө бол хятадд авсан зураг их байх шиг байна. Яг нэг ямаг ч ингээд самнаал орлууд самнаалгаа хүзүүг нь хэргэж тэ огтлж алаал ингээд тэрийг барууны хэрэглэгч харангуудаа зочиж байгаа юм л да. Өө ноолуур авахтаа ингэдэг юм байна. Тэгэхээр одоо энэ байгууллага одоо энэ ноолууртай холбоотой үйл ажиллагаа бол бүхэл одоо тоглогч нарын эрх хэргийг хөндөгчж байгаа юм дэр. Тэгэхээр бид нэр бүгдээрээ нийлээд энэ тийм биш ээ гэдгийг л одоо үзүүлж байгаа. Одоо Монгол ноолуур дэлхийд одоо юу гэдэг нь чанараараа гайхуулдаг гэдэг шүү дээ. Тэ? За нийлүүлэлт бол нэлээд их байгаа. Тэрэн шиг энэ ноолуурын бүтээгдэхүүнийг одоо хийхэд одоо малыг одоо зовоогоо гэдэг ч юм уу тийм үү. Дээр нь одоо юу гэдэг нь хашиж бордоод одоо генетик өөрчлөлтөнд оруулаад аваагүй. Эрүүл одоо бэлчээрээр уламжлалт аргаар ингэж авж байгаа маа. Тэгээ энэ нь бол цэвэр одоо юу гэнэ эко яма гэдгийг л одоо нотолж харуулна гэсэн үг системээр. Тийм. Тэгэхээр нотолж харуулахад бид нар бүрдэх хэрэгтэй зүгээр бид нар тийм ээ гэд хэлэхлээр юугаач бид нар тийм ээ гэж хэлж болно да. Тэгэхээр тэрийг стандартчилж харуулах хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр хэдэн малчин дөрөв хэр зэрэг ойлгож байна. Хичнээн малчныг одоо та дөрөв хэллээ л да хошоодоо дамжуулж байна гэдэг. Малчтын одоо юу гэдэг цар хүрээ гэх юм бол бид нар ч одоо энэ чинь 200 мянган малчин байдаг гэж үзэж байгаа шүү дээ малчин өрөх. Тэгэхээр одоо за бүгдээрээ ямаагүй маа хэдийлийнх нь ямаатай байж байгаа. Тэгээ манай улсын энэ ноолуурын зах зээлийн үнэ ханшийн чинь яг дэлхийн зах зээлийн ханшаар биш хятадууд тогтоогод байгаа. Тийм биз? Тэгээд бэлтгэн нийлүүлж байгаа тэр логистикийн систем нь бол тийм сайн биш. Яг хөдөө аж ахуйн биржээр дамжиж зах зээл дээр гарч байгаа ноолуур бол том бага. Ихэнх нь нөгөө үүргийн 8 ченжүүдийн гараар явчихж байгаа. Тэгээд зарим үйлдвэрлэгчд бол мэдээж гэрээтэй малчтаар авж байгаа бол энэ хэцүү байгаад байгаа. Энэ тохиолдолд энийг хийх чинь нэлээ тийм цаг зарсан хүнд биш үү? Тэр нь бол цаг хугацаа шаардсан ажил гэдэг нь одоо манай гишүүн байгууллагууд хүлээн зөвшөөрч байгаа. Тэгэхээр Лондонд бол одоо улирал дотор гишүүн байгууллагын уулзалт болдог. Одоо тэнд байгаа Marks Spencer, Burberry, John Lewis, Next одоо тэр гол текстайл бүтээгдэхүүнүүдийг борлуулдаг гол бүс компаниуд жижиглэн худалдаагч манай гишүүдэлтэй. Тэд нар бол энийг хүлээн зөвшөөрч байгаа. Тухайлбал хөвөн бүс барааны одоо энэ стандартыг хангах гэж тэр одоо үүсгэн байгуулагдсан эвсэл 20 жил ноцолсон юм аа. Тэгэхээр одоо ноолуурын одоо тогтвортой гэдгийг хангах та бүхний энэ үйл ажиллагаа бол бас тодорхой хугацаа шаарднаа. Тэгэхээр бид нар бол та бүхэн өөрөө ууггүй ажиллаад ингээ малчтаа сургаад хүрээд айжмаар ч гэсэн тий яг үнэхээр л доктортойгоор хангах энэ тогтолцоог бий болгож чадах хүртэл ажиллаж чадах юм бол бид нар ингээ гишүүн байгуулгуулаад энэ та бүхний санааг дэмжиж ингээ хамтраад ажиллах бэлэн байна гэсэн ийм байдлаар явагдаад байгаа. Тэгэхээр яг энэ байгууллагын бас нэг авууштай юм нь юу гэхээр энэ бол тодорхой төсөл тодорхой хугацаа төсөвд баригдаад ингээ дуусчих төсөл биш. Бид нар л одоо энэ аргасан санаан дээр тулгуурлаад өөрийнхөө стандартыг олон улсын ICL гэдэг байгууллагад бүртгүүлж чадах хэмжээнд явах юм бол энэ үйл ажиллагаа бол уламжлагдаад ингээд манай малчтын шууд дэлхийн зах зээл гарах энэ үйл явц бол ингээд бий болоод тасралтгүй үргэлжлээ явчих. Ийм л сан. Тэгээ энэ хөтөлбөрт одоо хамрагдаад ингэснээр малчтад ямар давуу байдал бий болох юм? Тэгэхээр малчд маань өөрөө яг л малныхаа бэлчээр дээр хотонд байгаа харин дэлхийн зах зээлийн үн одоо дэлхийн өөрийнхөө ноолуурын бүтээгдэхүүний одоо үн ханшийг хандлагыг мэдрээд тэрний тавьж байгаа шаардлагуудыг ойлгоод өөрөө ноолуураа одоо тэр шаардлагыг хангасан хэмжээнд боловсруулах дадалтай болоод ингээд одоо малчтын амьдрал ч гэсэн шууд нөлөөтэй өөрөөсөө бас дэлхийн стандартыг ойлгосон юм өнөөгийн дэлхийн малчин хүний боловсралтай мэдлэгтэй юм хүн болно. Тэр утгаараа бас санхүүгийн одоо нааштай нөхцөл бүрдэн шууд одоо дилерийн үн хэлсэн үнийг дагаад савхгүй болно.
Ерөнхийдөө тэгээд одоо дийлрүүч янз янзын үн хэлж аваад байна шүү дээ. Бараг дэлхийн зах зээлийн үнээс өндөр үн хэлж авахаар мэдээж малчид тэрийгээ дагаа өгч чинь. Гэтэл бас энэ чинь бас яг зах зээлийн нэг одоо эдис болж байгаа хувьд бол тэд нар маань зах зээлийн хандлагаа дагаж нийлүүлэгч байгаа тавьж байгаа тэр үнийн цантай одоо гэрээ хэлцээр хийж борлуулдаг ийм дадалд суучих юм бол тэгээ ерөнхийдөө энэ систем маань өөрөө тогтвортой байх бас нөхцөл бүрдэж. Тэгэхгүй одоо манай хятадх одоо энэ change маань бас тодорхой хэмжээний өндөр сан тамчлаа гэдэг ингээл нөгөө гэрээ байгаа ус юмнахаа итгэлийг алдаад эхлэвэл бас жоохон хэцүү болно тийм. Тэгвэл яг таны хэлснээр хэрвээ энэ систем бүрэн хэрэгжих юм бол би бол ингэж харж байна. Бэлчээрийн менежмент гэж бид нэр их ярьдаг. Энэ асуудал шийдэгдэх юм байна гэж. Нөгөө талдаа нөгөө малын удмын сан эрүүл мэндийн тухай хуулигаа сая батлагдсан энэ хоёр хууль бол бас биелэлээ олох юм байна. Юу гэхээр нөгөө малчид чинь нөгөө ноос ноолуурынхаа сайн авахын тулд нөгөө эрүүл байхын тулд малаа эрүүлж үүж таарна тийм үү? Одоо мөксаг нь одоо сайжруулж таарах юм байна. За тэгээд зах зээл бол яг бодит цэвэр утгаараа ажиллах юм байна гэж харж байна. Тэгвэл дэлхийн зах зээлийн үнээр одоо гол үйлдвэрлэгч нар аваад эхлэхээр савлахгүй байна шүү дээ. Энэ 130 мянгаар гардаг эрэг жил 90 мянгаар гэдэг ч юм уу дээш доошо гүйдэгтэй доллар үнчийг савлаад байдаг шүү дээ. Энэ байхгүй болох юм байна. Ийм олон ачаал бүгдэлтэй юм байна гэж хараад байна л да. Тэгээ манай юу гэдгийг шийдвэр гаргах түвшний байгууллагууд маань үйлдвэрүүд хэр дэмжиж байгаа вэ? Хөдөө аж ахуйн бие чинь тэр юу ойлголттой байна. Энэ байгууллага маань өөрөө одоо яг л энэ ноолуурын үйлдвэрлэлийн нийлүүлэлтийн доктортой нийлүүлэлтийн сүлжээнд орж байгаа нэг л байгууллага шүү дээ. Одоо энд бол бас бэлчээртэй холбоотой одоо 10 гаруй жил бараг 20 жил ажиллаж байгаа Швейцарын хөгжлийн агентлагийн дээр ногоон алт гэдэг төсөл бий. Бид нэ тэрнтэйгээ хоор ажиллаж байна. Тэд нар маань бас малчдад хүрээд бэлчээрээ яаж зөв зохистой ажиллах талаар дадлуудын суулгацсан байна. Тогтолцоо гэдэг нэг ч бас яг тийм яриад байна шүү. Тэгэхээр тэд нартайгаа бид ер нь бол энэ ноолууралтын ханган нийлүүлэлтийн энэ сүлжээнд орж байгаа бүхэл талууд одоо хамтрах хэрэгтэй. Монголын энэ одоо ноолуурын цагаан алт гэдэг үлээ тийм. Энэ бүтээгдэхүүнээ хамтраад одоо тогтвортой зах зээл нийлүүлэх, тогтвортой ноолуур бэлтгэхийн үн дээр бүх талаасаа л хамтрах хэрэгтэй. Одоо таны хэлж байгаа төр засгийн бодлогууд ноолуур гэсэн хөтөлбөр байна. Одоо олон янзын хөтөлбөрүүд энэ тэгээ бид нар айж бие биенээ ойлголцоод ингээм хамтраад эхэлж ил байна л да. Тэгэхээр сая одоо олон улсын хурал дээр бол бас хүнсэд аж ахуйн яамны төлөөлөгчд ирж суусан, мал аж ахуйн хэмжээний газрынхан ирж өөрсдөө үйлчлэгийг танилцуулсан. Яг үйлдэлүүдийг харж байхад тийм хоорондоо холбоогүй байснаас бол нэг юм давтан ярих ч юм уу тэрийг хийснийг хийгээгүй гэсэн юм анзаар гэж байгаа. Тэгэхээр бидний зүгээр тэр хурлаас харагдж байгаа юм бол бид нар илүү их ойртож нягтарч хамтарч нэг юм нэг нь дахин давтан хийхгүй нэгнийхээ хүлийн зөвшөөрч ингэж бас хамтрах юм бол бид нар дэлхийн зах зээл дээр Монголынхаа манай ноолуурыг бас таниулж байнга ханган нийлүүлэхийн тогтолцоог бий болгох нэ гэсэн юм харагдж илээ л дээ. Одоо жишээлбэл манай Монголын ноолуурчин за Японы элчин сайд бол ноолуурын бүтээгдэхүүнийг илүү их сонирхдаг манай японочууд гэж ярьж байгаа. Америкууд сүлжмэл оюмл бүтээгдэхүүн гаргах тухай асуудал нэлээ ярьж байгаа. Тэгээ Европын холбооны улсуудад бол манай томоохон компани одоо брэндүүд бол нэлээд нүүр хүндтэй явж байгаа. Тэгэхээр хэрэглэгч өөрөө ийм зүйлийг өгөхөд нөхөр өссөн хүсээгүй нэг хэрэглэгчийнхээ эргэлтэлцийн шаардлагад баригдаж таараа. Тэгээ үнэтэй зэрэгцээ манайх ч одоо хэдэн оноос хойш 2008-9 оноос хойш нэг евро стандартыг нутагшуулна гэх нэг баах юм ярьсан. Хэрвээ тэр ингээд амжилттай болоод сайн нутагч хэрвээ чадсан бол та бүхэн нэлээд тийм юу энийг хийхний дөхүү байх байсан биш үү? Амар байх байсан тийм үү? Тэгээ ер нь яг доктортой ноолуур гэж юу хэлэх вэ? Их л олон стандарт яригадаад байгаа. Тэгэхээр алийг яг хамгийн зөв стандарт гэх юм бэ гэдэг нь өөрөө бас маргаантай асуудал ш. Яг гэвэл олон улсын тэр стандартыг хүлээн зөвшөөрдөг байгууллага бүртгэдэг байна. Тэгэхээр ноолуурын хувьд одоо манай энэ байгууллагын гол зорилго бол тэр стандартыг бүртгүүлж чадах, тэр стандартыг танилцуулж батлуулах асуудал байна. Хэрвээ тэгээ батлуулаа, хэрвээ Европын дээр одоо стандартыг сайн таны ярьсан тэр жишээгээр батлуул тэр нэлээд дөгцсөн байх юм бол өөр ямар шаардлаганд тэрийг гүйцээгээ батлуулчвал тэр одоо бидний бас хийх гэж байсан олон ажил хийцэн байж магадгүй байхгүй. Тэгэхээр бид нар хоорондоо их мэдээллийг сайн солилцож хэн маань юу хийсэн бэ? Бид нар цаашаа хамт явахын тулд дутуугаа яаж гүйцээх вэ гэдэг дээр нэлээд анхаарч ажиллах хэрэгтэй юм болов уу гэдэг байна. Ер нь барагцаагаар энэ төслөнгөө мэдээр хэрэгжээ ингэ явж байгаа боловч та бүхэнд хэдийн хэмжээний хугацаанд ер нь ажил хэрэг болох байх гэж бодож байна. Ер нь одоо би бол тэрийг шууд хэлж чадж мэдэх юм биш л дээ. Ер нь бол яг ингээд бид нар доктортой байнгын дасралтгүй ажиллагаа энэ зорилгодоо тэмүүлсийн дасралтгүй ажиллагаатай байх юм бол нэг 10 жилд бол бас тодорхой хэмжээний бүтэц тогтолцоог бий болгочих болов гэж бодож байна. Яг тэгвэл олон улсын гол ритейлерүүд одоо брандууд хүлээн зөвшөөрөөд Монгол руу орж ирээд сая бид нартай дэлхийн 6 орны 30 гаруй
бранд ирлээ л дээ. Одоо Англихан байна, Шотланд, Итали, Испани, Америк, Гонконг, Хятад гэрийн улсуудын хүмүүс ирсэн. Тэд нар бол ирээд бас яг одоо Монголын байдал ямар байгааг харж ойлгож маш их мэдээлэл авлаа. Бид нар бас яг их усүр маань ямар үдийг мэдлээ тий. Үнэхээр бас төсөөлж яснаас өөр юм байна. Одоо хятад бас арай өөр янзаар ноолор бэлтгэхэд л дээ. Одоо фармерын аргаар. Гэхдээ Монголд бол үнэхээр одоо тэр хүсээдсэн тэр доктортой тэр байгаль орчинд айлтай мал аж ахуйгаа өөрийнх нь таавар байлгадаг тэр юм бол байдгийм байна. Бид нар малчны Төв аймгийн Алтан малын сонд малчны хотноор очлоо, үзлээ. Ямаагийн самналаа, малчнаас нь асуулаа, ярилцлаа. Тэгэхээр энэ бүх юм ингээд ойртол байна те. Тэгээ төр засгийнхан маань ч бас бид нартай ингэж холбоотой ажиллаж байна. Өөр олон улсын байгууллагууд яг ноолуурд ажилласан төслүүд маань одоо Дэлхийн хөгжлийн банк, хаан банкныхан маань одоо бид нартай бас холбоотой ажиллаж эхэлж байна. Азийн хөгжлийн банк саяын уулзалтын гол бас ивент итгэгчээр орлоо. Ингээд бид нар бас нэг юм руу ингээд дөхөө яваад байна. Тэгэхээр энэ бол бас цааш хурцсах бас нэг нөхцөл бүрдэж яах гэсэн үг болж хувирч байна. Тэгэхээр би нэг зүгээр хувийнхаа хувьд бол нэг 10 жилийн дараа одоо энэ үйл ажиллагаанд асарт явуулах юм бол бид нар тодорхой төвшөнд гарцсан бас нэг малчид маань тодорхой хэмжээгээр ойлголт авсан. Одоо бол 7-8 аймгийн бас нэг 20 гаруй хоршоод байна. Энэ маань ажмаар ингээ хоршоод байгаа малчид түрээд кластер байдлаар энэ төсөл одоо энэ хөтөлбөрийн энэ шаардлагуудыг хангаад явах юм бол бид нар ч бас ноолуураа ингээд одоо энэ дондгийнх шиг байж болох нь байна шүү гэсэн ойлголт ингээ ажмаар түгээд яваад аж болох байх гэж бодож байна. За тэгэхээр ноолуурын асуудал юм. Та бол энэ захин мөртөө холбоогоо төрийн бас байгууллагын бас үүсгэн байгуулагч нэг. Тэгэхээр энэ байгууллагатай холбоотой зүйлүүд бол бас Монголд нэлээд одоо юу гэдэг нь хийц ажлууд бол байдаг. Үүний нэг нь бол та таван хүү гэж ярьдаг үл хэлийн чандах монголчуудын асуудлыг нэлээд хүнддэг тийм ээ. Тэгэхээр ер нь энэ таа ч гэсэн өөрөө Англид 20 гаруй жил амьдарсан хүн ховид энэ дэлхийгээр нэг таран сурсан монголчуудын одоо мэдсэн тэр ноу хав мэдлэг чадварыг ер нь яаж ашиглах ёстой юм бэ? За яг үүний нэг нь бол та бүхэн бол энэ ноолуурын тухайн асуудлыг ярьж байгаа. Ер нь та юу гэж хардаг вэ? Ер нь бол одоо захин мөртөөс үлж яг энэ жил 20 жилийн болж байна л да үүсгэн байгуулалаа. 99 оны 5 сарын 31-нд одоо бид нар анх үүсгэн байгуулал мэйлэн лист үүсгээл тэр үед одоо сошиал медиа гэж байсангүй Монгол дахь веб хуудас сууч жолигтой тийм мэдээлэл өгдөг юм байсангүй гол хэлийн чандуугаа монголчуудын мэдээлэл авдаг талбар нь захин мөртөө болж нэг хэсэг тэрнийхээ хүчин нэлээд бас өргөж хэлж хүч хэрэгцэлтэй. Одоо олон хүн төрсэн. Тэ яг ер нь тэгээд бид нар үүсгэн байгуулсан шалтгаан хэлийн чандуугаа монголчууд өөрсдийнхөө ер нь анх үүссэн байгуулсан шалтгаан юу сурч мэдэж харж ажиглаж байгаагаа яаж Монгол орн руугаа шилжүүлэх вэ? Тэ Монголоо яаж хөгжүүлэх вэ гэдэг энэ санаагаар л энэ сүлжээ тэгээд явандаа энэ маань холбоо болсон 2006 онд байгуулагдсан. Ер нь одоо яг одоо тэр үед бид нар ширхэг нэг 20-30 эдтэй залуучууд очиол ингэж хэлсэн бол одоо бидний дараагийн үе одоо бид нар ч анх эхний хэсэг нь очиод 5-6 настай хүүхдтэй очсон бол бид нар ч одоо 25-6 зарим 30 хүрчлээ тий. Тэдний хүүхдүүдээ гараад ирсэн. Одоо яг тэр бидний авч чадсан дараагийн үеийнхэн бол барууны системд ингээ бүр орцсон тэдний эдикс болцсон 2 дахь үе. Тий. Одоо тэрний дараагийн хүүхдүүд бол одоо яг л одоо Англид бол Англи, Америкт бол Америк, Японд бол Япон хөгжин өсөд өндөөд яваад ирлээ. Тэр чинь өөрөө тэр барууны яг систем одоо тэр барууны болоод хөгжилтэй орны системд орцсон мэдлэг ноохог мэддэг болсоод байгаа учраас тэднийхээ мэдлэг нааш нь татахтай холбоотой одоо юмыг одоо бид нар аминдаа бол хийгээд байгаа. Одоо бид нар чинь одоо Англид байгаа монголчууд бол 2005 оноос Монгол орны хөгжил чуулга уулздаг жил болгон хэлийн чанд байгаа монголчуудыг тодорхой сэдвээр за бидний энэ мэдж байгаа сурсан юм чинь Монгол орны хөгжилд ямар хувь нэмэр оруулж болох вэ гэдэг ингээ хурлууд хийгээд байгаа. Тэгэхээр яг одоо бид нар яг хүлээж аваа шингээх тогтолцоо маань бас Монголд бас хараахан бүрдэж болохгүй байна. Чадахгүй байна. Яг бид нар төр засгийн зүгээс бас 2010 оны үед зөгийн үргэ хөтөлбөр хэрэгжүүлж байсан. Тэрний юугаар бол бас нэлээд тэр засгаас нэлээд хөрөнгө мөнгө би гаргаж одоо бүс тогтолцоо болгож хэлийн чанд монголчуудаа харилцах зөвлөлгээд бас байгуулга байсан. Тэгээ тэрнүүгээрээ дамжаад бас нэлээд холбоотой ажиллаж байсан ч тэгээ бас яг нөгөө доороосоо гарч ирж нөгөө хүмүүс зөгийн үрээр ингээ яваад ирэхлээр энд нь хүлээгээд аваад ажилуулад тэр амлалт нь өөрөө бас яг бүрэн биш байснаас тэр хөтөлбөр ерөнхийдөө явандаа мартагдаа. Тэгээ манай улс төрийн савлгаа бас нөлөөлсөн. Хөрсөө бэлдээг үйж. Тэгээ хөрсөө бас бэлдээг байсан. Сонгуул болсон зөгийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхгүй зогсоодсон. Тэр ийм юмнуудаас болоод бас тэр хөтөлбөр бас сайн биелээг. Эндээс бас бид ч болоод тэр засаг маань сургамж авсан байгаасаа гэж бодож байгаа. Тэгэхээр яг хамгийн зөв шийдэл юу гэж болох вэ тэгэхээр? Тэгэхээр яг бидний хувьд бол хэлийн чанд байгаа монголчууд ингээл Монгол руу байнга ингээл таньдаг мэддэг сууг харьцдаг байсан бол сая бид нар Монгол орны хөгжил чуулганы 10 дахь чуулганыг бид нар Улаанбаатарт хийхдээ хэлийн чанд монголчуудын зөвлөл гэдэг зүйл байгуулсан. Тэгэхээр яг хэлийн чанд байгаа монголчуудын зөвлөл нь тэнд байгаа төрийн бус байгууллагууд нийлээд
яг тэнд яригж байгаа асуудлуудаа нэг нэгээрээ биш тэр зөвлөлийнхөө шугамар нийлүүлээд гадаад харилцааны яамар дамжаад тэгээд тэр засагтаа хүргэдэг. Тэр засаг нь өөрөө буцаагаад тэрэнд нь тэр суугаараа хариу үзүүлдэг. Ийм тогтолцоог бий болгох гол одоо нацалдал байна л да. Тэгээд тэрний хүрээнд дэлхийн монголчууд гэдэг хөтөлбөр одоо батлагдсан засгийн газар. Гэхдээ зүгээр яг нэг дутагдaltaй ямар ч төсөвгүй учраас тэгээд нэг тийм хөтөлбөр яваад байгаа. Яг тэрний хөтөлбөрийн хүрээнд хийгдэж байгаа ажлууд бол байгаа л да. Тэгээд ер нь бол яг гадаад байгаа монголчууд бол зүгээр товчхон хэлэхэд бол бүгд эх орн руугаа гэсэн тийм сэтгэлтэй зүтгэлтэй байдаг. Гадаадд янз янзын байдлаар гарсан ч хүн би гараагүй одоо янз янз боломжтой явж байгаа, боломжгүй явж байгаа. Тэр бүгдийн бидний монголчууд байгаа, Монголд байгаа улсууд маань бас зөв ойлголт бид нар бүгдээрээ нэг эх орныхоо төлөө хөгжлийн төлөө явж байгаа шүү. Байрлалын ялгаа бол одоо сэтгэл санааны тэр ялгаа үүсэх шалтгаан биш шүү. Бид нар бүгдээрээ тэ хамтраад хийх юм бол боломж байна. Одоо сая энэ Тогтвортой ноос ноолуурын эвслийг байгуулсан уянгаа гэдэг өсвөлөхэд тэнд 20 жил болсон тий. Тэр хүнийг одоо ямар нэгэн байдлаар юугаа ингээд шүүмжлээд ахын шүүмжлээд гэж болно. Гэтэл энэ хүн чинь дэлхийн брандуудыг ингэж оруулж ирэх гэж зүтгээд ингээд хөл гараар босгоо явж байна. Ийм маш олон жишээг хэлж болно. Тэгэхээр бид нар эерэг юмнуудаа хараад болж үтэх юмнуудаа ярилцаад явах юм бол гадаад байгаа монголчуудаа одоо тэр яг барууны тэр хөгжилтэй орнуудын ноу-хау мэдж байгаа хүмүүс ашиглаад хөгжих юм бол боломж их биш үү гэдгийг хэлээ. Тэгэхээр боломжийг бол бас эрх зүйн баталгаагаар хангаж ижил эндээ шингээхгүй бол нэг 2 3 хүний хийсэн ажлаар ингэж дуусгаад аж болохгүй л санагдаад байгаа. Яг Монгол улс чинь хэд хэдэнс нөгөө чөлөөт бүс гэж юмыг уган зарлаад удаж байгаа шүү дээ. Тэгээд ажил хэрэг болоогүй. Одоо энэ жил бол энэ нийслэлийн хотоос бол энэ шинэ сонгоцны бодлыг түшиглээд чөлөөт бүс байгуулах тухай асуудал ярьж байгаа шүү. Хариу тэнд юм татваргүй орчин бий болчих юм бол энэ гадаад зурж байгаа залуучууд хөрөнгө оруулалт татаж ирэх. Тийм үү? Тэнд одоо юу гэдэг мэдсэн сурснаа ашиглах тийм боломж гарах байх л гэж найдаад байгаа юм л да. Иймэрхүү байдлаар дэмжиж өгөх юм бол нөөц болцоо зөндөө олон байгаа гэж харж байгаа. Тийм. Тэгээ ер нь бол яг бас тэгээд хамгийн гол юм ихтгэлцсэн шүү дээ. Гаднаас одоо монголчууд манаас янз янзын байдлаар хөрөнгө оруулалт орж ирдэг. Тэгээ энд нөгөө хамтраад ажиллаж байгаа улсуудынхаа маань бас нэг ихтгэлцэл дээр их алдаа гараад байгаа шүү. Би сая онгоцоор ирж хахад Францаас нэг залуу ирж байна. Монгол аялал жуулчлал хөгжүүлэх гээд. Тэгээд нэлээд үнэтэй хэлбэрийн аялал жуулчлал одоо моциклоор аялах. Тэгэхээр нөгөө техник хэрэгслүүдийг нааш явуулсан. За 100 бол хадгалж байгаа. Тэгээд яг тэгээд хүн хайж байгаа яг тэр талын хүн олоод ингээ яасан. Тэгээд 100 бол хадгалж байгаа гэсэн чинь дараах нь фэйсбүүкээр моцикл хэрэгслэнээс гаргаад ирсэн. Тэгэхээр ийм тэгэл нөгөө Францын тал нь юу болов гэл ингээ ийм юм битгий байгаасаа бид нар одоо амлсан бол амлсантай бай. Тэгээд тэрнээс тэр боломж байна, энэ боломж байна би чадна гэдэг өөрөөхөө тэр амлсан юм амлсантай байж чадахгүй бол тэгэл ямар ч юм амлалт бол тэгэл унах шатандаа явцдаг учраас бид нар хаа сайгүй юм хийсэн бол тий хүний итгэлийг даадаг өөрөөхөө хэлсэндээ байдаг. Тэгээд эн чин тий ийм байж ижил дараа нь хөгжлийн тухай ярих хэрэгтэй болоод хариуцлагатай байх. Хариуцлагатай. Энэ хариуцлага гэдэг юм. Тэгэхээр өнөөдрийн өхнөөс маргааш уушиг гэдгээр л битгий хандаж байгаа шээ. Яг ингээл нөгөө гадна дотны одоо жишээлбэл ингээд хятадуудын хөрөнгө оруулаад одоо барилга дээр ялангуяа энэ уул уурхайн салбар дээр бол маш их одоо юу гэдэг залилуулдаг юм шиг хөрөнгө оруулагч нар янз бүрийн лиценз гэдэг нөгөө цаас судалж авдаг юм. За англичууд бол мэдээж Рио Тинтогоо дагаад бол уул уурхай сонирхчил байгаа. Гэхдээ төдийлөн бага баг. Гэтэл одоо юу гэдэг ингээд гаднаас томоохон хэмжээний хөрөнгө оруулалт автай тэгэхээр энэ гадаад байж байгаа залуучуудад нэг бэрхшээлний нэг иргэншилтэй холбоотой асуудал байд юм а гэж яриад байгаа шиг байна л да. Жишээл одоо юу гэдгийг яг нөгөө Монгол улсын иргэнгээд хэдийгээр тэнд удаан хугацаагаар амьдарч байгаа ч гэсэн өөр наануу цаанаа асуулыг бид нөгөө жижиг улс өгч байгаа улс учраас том одоо юу гэдгийг улсуудын бодлого тэр нэг иргэншил гэдэг зүйл дээр нь гацаад юмуд нь явахгүй байна гэж гомдолж байгаа хүмүүс байна л да. Тийм зүйлүүдийг ярьж байгаа хүмүүс. Энд дээр та ямар саналтай байна? Ер нь яг давхар харьяалын тухай асуудал бол олон жил яригдж байна тийм. Одоо мөнгөргийн сайдын бол яригдж ирээд бас тэгэл нийгэм нь эсрэг саналууд савлаа тэгээд одоо чимэг болчихлоо л да. Хувь хүнийхээ хувьд бол ер нь бол одоо дэлхийн бусад орнуудын хөгжил Японы менежерийн үеийн хувьсгал гэхэд бол гадаад хөгжилтэй орнууд хүмүүсээ тараагаад тэгээд бусгаж авцраад тэр суурхан суусан тэндээ тэднийхээ хөгжил одоо гаднаас нь харсан тэр санаа бодол дээр их тулгуурлаж өгдсөн байдаг. Тэгэхээр гадаад байгаа монголчууд ч өөрөө Монгол гэсэн сэтгэлтэй ийм л улсууд байгаа. Тэгэхээр бидний хувьд бол одоо шинэ тухайлбал миний хувьд ч юм уу ингээ бизнес эрхлэлт Монгол хүн англи бизнес эрхлэх, англи хүн англи бизнес эрхлэх хоёрын эрхцүүн том ялгаа бит энэ. Хөнгөлт авах гэнэ тэрэ тэ гадаад худалдааг. Тэгэхээр хэрвээ үнэхээр одоо боломжтой энэ болдог байх юм бол давхар харьяалыг зөвшөөрөх олон янзын хууль өөр ил тэ. Манайхан савдаг юм нь юу гэхээр давхар харьяалаг гэж хэлж эхлэхээр ерөөсөө
гаднаас монгол хүн болъё гэсэн чинь бид нэр зөвшөөрч явах хэрэгтэй юм шиг, монгол хүн гадагшаа болъё гэсэн зөвшөөрч явах хэрэгтэй юм шиг. Гэтэл одоо Африкийн зарим Ботсвана энэ орны жишээ бол хэрвээ тэр улсын иргэн байгаад өөр улс тэр хүний иргэн болох зөвшөөрөлтэй байх юм бол тэр хүн тухайн улсын иргэн болж болно. Тэрнээс өөр улсын иргэн тэр Ботсвана гэдэг улсын иргэн байх албагүй. Тэгэхээр ийм байдлаар зохицуулах юм бол энэ одоо наацхан тий. Тэгээд ийм байдлаар зохицуулах юм бол бас хэлийн чанд байгаа монголчууд чинь тухайн орных нь эрх зүйн нааштай нөхцөл байдлыг ашиглаа бизнесээ хийгээд хэлхээ холбоогоо хөгжүүлээд ингэх маш их боломж бий. Тэгэхээр энэ давхар хайлын энэ маань өөрөө нэг тийм одоо үндэсний аюулгүй байдал гэдгээр ингээд халахлаад байгаа одоо ингээд нэг асуудал үүсгэж байгаа ч гэсэн бас зөв шийдэх юм бол маш их боломжийг нээх боломжтой юм шүү. Тэгэхээр захин мөртөөний хувьд бол бид нар холбооны хувьд бас нэг барьж авах сэдв гэж нэг юм байдаг л да. Тэгэхээр бид нэр сая 20 жилийн сая уулзаад ярилцж байгаа энэ давхар харьяал дээр бид нэр нэлээд даацтай судалгаа хий. Тэгээд тэр засаг одоо энэ хууль эрх зүй баталдаг байгууллагуудаа бас лобби хийж танилцуулъя гэсэн тийм шийдвэр гаргасан байгаа 20 жилийнхаа одоо ойг тохиолдуулж байна. Зөвхөн өнгөрсөн хугацаанд жишээ харж байхад зүгээр Монгол улсаас гадаадын иргэн болоход хүссэн өргөдөл дээр ерөнхийлөгч илүү их одоо юу гэдэг гар усыг зурсан байх жишээтэй. Гаднаас Монгол улсын иргэн болох дээр бол хязгаартай. Тэр бол маш их цөөн бид байлаа шүү дээ. Тийм. Тэгэхээр бол одоо юу гэдэг магадгүй Монгол улсын иргэншлээ солиод бүр ингэ явчихж байгаа юм биш. Харин тэр зүгээр иргэншил солиод давхар иргэншилч бай зүгээр иргэншлээ солисон ч бай тэр хүмүүстэй илүү тулж ажиллаж стратегийн төвшинч гэдэг ч юм уу ажиллах хэрэгтэй юм шиг. Яг бол чамд ийм боломж өгч байгаа учраас эргээд наашгаа улс руугаа гэдэг ч юм ийм үе таалгыг нээгэрээ гэдэг нэг тийм захиастай. Тэгээ тийм бас байж болно. Тэр хувийнх нь өөрийнх нь асуудал л да. Гэхдээ бас тэр эрх зүйн хувьд тэгэхэд би энэ багцаа ер нь бодоход бүх хүмүүс л Монголынхоо төлөө гэдэг учраас ер нь өөртөө тийм бодлоо. Тэрийг бас тэгээд урамшуулдаг бас одоо сэргээдэг тийм тогтолцоо байх хэрэгтэй. Уулзалтууд хийдэг тийм. Одоо Монгол болоод одоо Английн иргэн болсон хүмүүсийн уулзалт тэгээд ил тод байгаад одоо бол Англид хэдэн зуун хүн бий. Тэгээ энэ бол бодит үзэгдэл болчиход байгаа юм дээр бид нэр тэр засагаар хөдлөхгүй байгаа байхгүй. Би бол яг тэгээд монголоор байгаа юм л дээ. Тэгэхээр би бол хамаагүй ярьж чадна. Би өөрөө англи болцсон бол энэ нэг юм одоо өөрийгөө одоо яг гэж бодох зүгээр яг тийм юмнууд байгаа. Тэр хүмүүсээ харж байхад ингээд зарим одоо ч бас хэлгалаар хэрвээ Бритиш паспорт ороод ирэх юм бол нэг тийм асуудаг болсон юм шүү дээ. Монгол улсын иргэнсэд жилийн дотор татгалзах хэрэгтэй. Тэр нь хувь хүмүүсийн сэтгэлд хүнд буудаг юм байл. Тэгээ чи ярьж байгаа нь айгүй юу юм аа нэ тэрэг. Тэгэхээр төр засаг бол бас нэг иргэдээ харсан тэднийхээ бас арай эерэг байдлаар харсан боломж олцоог нээсэн байдалтай бай гэх юм бол энийг нэлээд сайн судалж боломжуудаа эерэг талаас нь хараад хийх юм бол одоо болохгүй ч юм. Тий одоо манай бэлчээр ганц нэг одоо тамирчидтэй хүртэл одоо жишээ байгаа шүү дээ. Тэр чинь тэр улсын иргэн боллоо гэдээ одоо юу гэдэг тамирчтай үлээлүү боломж гарч ирсэн шүү дээ. Өсөлтөх, үе таалга нээгдэх тийм үү. Манай мөнгөөрөө одоо харахуугийн юу гарч ирэл бас шууглаа байна тий. Гэх мэт. Тэгэхээр чи өөрөө тэр улсын юу яснаар тэр хүн Монголоо болчихгүй байхгүй. Зүгээр одоо би зүгээр яг сүүлийн үед яригддаг байгаа бас нэг бодогдоод байгаа юм. За болио давхар харьяал болио. Гэтэл шууд давхар харьяал болохгүй гэдэг нөгөө Монгол хүний хувьд эдэлж болох бүрхүүдийг хаачиж байгаа. Заахаа сонгуул өгдөг. Тэгэхээр чи газар өмчлөх хэрэг байж болно те. Юм одоо өвлөн авах хэрэг байж болно. Тэд нар бүгдээр ингээ алга болчиход байгаа. Одоо гэтэл одоо за давхар харьяал болдгоо бол энэ хүн Монгол төрсэн байх юм ядахтаа энэ эдийн засгийн эрхүүд нь байж игэлдэг. Тийм ч хууль байж болно. Бүр ингээд аажмаар шат дамжуулж явуулах юм бол. Тэгэхээр энэ талаас харж судалж нэлээд судалгаа хэрэгтэй. Тэгэхээр захин мөртөний тал дээр нэлээд ажиллах тийм шийдвэр. Газар өмчлөлийн асуудал дээр нэлээд эмзэг байх шиг хамл та жишээлбэл өмчлөлийн асуудал ярьж байгаа учраас энэ нэлээд эмзэг энэ хуулийн дээр нэлээд харах үндсэн хуулийн хэмжээнд хүртэл ярих асуудал таарах байх л та энэ бол. За тэгэхээр одоо юу гэдэг эргээ хоёрын ноос ноолуурын орё л да. Тэгэхээр сая бол ингээд энэ жил ноолуур нэлээ өндөр өртөгтэй гарчлаа. Нэг 130 орчим мянган төгрөгт хүрлээ. Тэгээ малчид бол нэлээ сэтгэл хангалуун байх шиг. Эргээд одоо юу гэдэг энэ нэг ахаад эргэжил нэг юм байж байгаа л унах бахаа гэл ингээл ярьж байна л да. Тэгэхээр энэ одоо та бүхний яриад байгаа энэ системийг илүү хурдсах ямар боломж вэ? Хурдсгаад ингэчих юм бол энэ зах зээлээр үн тогтдог байчих юм бол одоо ингээд та одоо бидний яг ярилцах үед бол махны асуудал маш хүнд болсон. Бас л өмнө төршийн бизнес эрхлэгч нартай холбоотой урагшаа мах их гаргаж байгаатай холбоотой байна. Мах их нөөцсөн байна гэл ингэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр одоо юу гэдэг бид нар алийн болгоо ингэж нөгөө гадаадын хүмүүсээс зах зээлээ ингэж хараат байх юм бэ гэдэг нэг асуудал байгаа байхгүй. Энэ хурдан хийж болдгоо юм уу гэдэг нэг асуудал. Тэр хамгийн хурдан хамгийн дөрөв өөрөө өөртөө эзэн болчих хэрэгтэй. Хийж байгаа юм да, ярьж байгаа юм да тий. Тэгэхээр одоо бид нэр өөрөө өөртөө эзэн байх нь хоорондоо маш хурдан ойлголцож энэ зах зээл дээрх монголчуудын барих бодлого юу, монголчуудын хэрэгжүүлэх
үйл ажиллагаанд юу гэдэг дээр нэгдсэн байдлаар тогтохгүй бол тэгэл бусдын тоглоом болол байгаад. Одоо энэ ноолуурын салбарт маш олон байгууллагууд орж ирж шүү дээ. Одоо олон улс. Тэдний бүгдээрээ сууж байгаа л ярих хэрэгтэй. За ингэж энэ тэгж аль одоо бид нар манай одоо энэ байгууллагад ийм санаа байна. Энэ дээр хамтарч ясан ямар юу байна. Энийг гүйцээж чадахгүй бол тэрний гүйцэх ямар хувилбарууд байна. Ингээл за одоо манай малчтаа энийг бүгдийг сайн ойлгох хэрэгтэй. Яг хүсвэр дээр та нар ингээд зах зээлийнх нь малчтаа сайн ойлгож боловсруулах хэрэгтэй бас нэг шат байна л да тийм. Тэгэхээр одоо зах зээлийн чинь өөрөө үн тогтох байдал нэг ийм төвшөнд байна шүү. Тэ эндээс яг тэдгэж хэлэхгүй шүү бас. Итали нэг явж байгаа бол Англи нэг янз авдаг юм уу? Хятад нэг янз. Тэгэхээр энэ хаана боловсруулах өөрсдөө шийдээрээ ийм хэмжээнд байна шүү. Одоо тэгэхээр нэг баримжаа авчих нь да. Тэгэхээр хамаагүй өндөр хүн даваад орохоор бас нэг нөгөө тэгээд нэг гэрээ байгуулчих хэрэгтэй болно тийм. За би хойдон тэгж нийлүүлээ нөгөө талч гисэн бас тэгээд нэг тим хэлбэр рүү орчих юм бол бид нар тэр хэлсэн үгэндээ байгаа тийм. Байх юм бол тэгээд савлуулаад бусдын гар хөлөөгөө тоглоод байхгүй бол гэж бодоод байгаа шүү. Одоо улс төрийн ч юм уу хувь хүний хувьд ч гэсэн харахад үнсэн мэдсэн баг байд юм уу тэгэл бичсэн комментээс бол харагддаг шүү дээ. Тэгэхээр өөрөө өөртөө л эзэн болчихвол. Тэгэхээр ингээд ийм одоо хөдөө аж ахуй чиглэсэн энэ засгийн газрын бол тэргүүлэх зорилт бол хөдөө аж ахуй бол Монгол улсын эдийн засгийн бол одоо тэргүүлэх чиглэлийн МҮОН гэдэг ингээд засгийн газрын мөрийн хөтөлбөрт бол нэгдүгээр тавьсан байгаа хөдөө аж ахуйгаа. Тэгэхээр яаж юм гэхээр ингээд хөдөө аж ахуй дээр чиглэсэн маш олон ингээд хөтөлбөр төслүүд байна. Тодорхой хугацаанд хэрэгжээд дуусчдаг. Тэгээ урт хугацааны ингээд бодлого байхгүй. Жишээлбэл ингээд алгуулчиход шүү дээ. Нийгэм гарч ил алгуулчихна, нийгэм гарч ил алгуулж, залгамж шалгаа байхгүй. Одоо энэ тав тэрийн яриад байгаа зүйлийг хэрвээ төр засганд ингээд дэмжиж, бодлогоороо дэмжиж ингээд явчих юм бол урт хугацааны явж харагдах гэдэг юм л да. Тэгэхгүй ингээд та бүхэн өөрсдөө мөнчгөрөөр явах чинь санхүүжилт янз бүрийн байхгүй учраас ингээд цаг байх юм шиг харагдаад байна л да. Нилээн хийх тийм шиг байна. Тий, нилээн бас тийм шаардлага. Ер нь бол одоо яг Монгол орн тэгж Монгол орны хууль эрх зүйн тэр юм л захирагдаж явна шүү дээ бүх юм бол. Тэгэхээр үндэ тэр бодлогын тодорхойлж байгаа улсуудтайгаа холбоотой ажиллах хэрэгтэй болно. Тэгэхээр тэр ойлголцох үе шатаа бол хурдан хийж. Яг нь ер нь бол хүнсэд аж ахуйн яамхантай бол уулзаад ярилцаал яваалаа. Тэгэхээр энэ дээр тэд нар ч гэсэн бас тодорхой хэмжээгээр хүлээн зөвшөөр за нэг юм байгууллага ингээд яваад байгаа юм шүү. Ийм хөдөө аж ахуйн яамдар бол бүхэл төслийн юмуд орж ирж байгаа шүү. Тэгэхээр энэтэй ингэж уялдах юм байх шүү. Ингээд зохицуулалтыг хийгээд хооронд нь уулзуулаад хөдөө аж ахуйн яамдар тийм байдлаар ажиллах юм бол бид ч гэсэн олон улсын бусад байгууллагуудаа ойлголцох тэр механизм хурдан төргөн биелэх болов гэж бодоод байна. Тэгэхээр одоо хөдөө аж ахуйн биечтэй ойлголцох хэрэгтэй байна шүү дээ. Хөдөө аж ахуйн яамтайгаа ойлголцох хэрэг гарна. Үйлдвэрлэгч нартайгаа ойлголцох хэрэг гарна. Малчдтайгаа ойлголцох хэрэг гарна шүү тийм үү? За тэгээд бүр одоо дэшээ ярих юм бол засгийн газрын их хуралдаач гэдэг юм уу? Одоо нэг төрлийн бодлогын хэмжээнд авч үзэх хэрэгтэй үгүй юу гэдгийг эхлээд бодох хэрэгтэй юм шүү. Хэрвээ бодлогын хэмжээнд авч үзэх хэрэгтэй юм а гэж үзэх юм бол та бүхний зүйл дээр одоо юу гэдэг анхаарал ингээ явах. Зүгээр төсөл хэлбэрээр дуртай одоо ингээ яваг нөгөө хэсэг нь бол чөлөөд одоо зах зээлийн зэрлэг гэдэг шиг юмараа ингээ явгаа гэдээ орхих юм бол энэ чинь ажил хэрэг болохгүй шүү дээ. Ер нь бол яг одоо бидний чиг хандлага бол тийм л дээ. Одоо хөдөө аж ахуйн яамтай бол ер нь 2 жил 3 жилийн өмнөөс ингээл холбоо тогтоохоор оролдоод үзээд байгаа. Тэгээд ер нь энэ ажилд одоо жил орчмын өмнө намайг авсан хүн бас тийм бид нэг ингээ Монголд одоо байгууллагатай холбогдох гар ингээд нэг гараас санамж өчид гараас сурчаад нэг дараагийн хүн олдох алга болчиход байна. Тэгээ өөрөө бас ингээд одоо захим мөртөө идэв сэлжээ холдоо бас хүн амт таньдаг юм нэг ингээд энэ дээр туслаад өгөөч л гэж анхаал гэж энэ юм орж ирсэлээ. Тэгээ яванда анхлаад орохдоо би ч бас энэ Тогтвортой ноолуур гэхээр докторгүй ноолуур ч гэнэ манайх чи нэг sustainable stable гэж хоёр англи үгийг Тогтвортойг ганц хөвөр орчуулсан. Тэр нь бас толгой зүгээр үрдийн хүн толгой хэрэгүүлдэг юм. Над ч гэсэн тийм байсан л та. Тэгээ аажмаар би бас тэнд хурлууд нь гишүүдийн орж байгаа энэ дээр үнэхээр бас нэг Тогтвортой ноолуур гэж ийм хэлээд байгаа юм байна. Ийм бүрдүүлэх гээд байгаа юм гэдгийг нь ойлгоод тэгэл одоо бас олон түмэнд хүргэхийнсэн энэ ийм яваад байгаа гэдгийг ойлгох гэсэн ингээл одоо та бүхэнтэй бас ингээл ярилцаал одоо өөрийнхөө ойлгосон хэмжээнд тайлбарлаад явж байна л да. Тэгэхээр ер нь яг Английн Британий элчин сайдын яамнтар бол одоо энэ Британд байгуулагдсан байгууллагаас тэр бах энэ үг дэмжиж одоо хөдөө аж ахуйн яамтай бол Британий элчин сайд өөрөө хүртэл очиж уулзаж гэрээ хэлцээ зурдаг юм байл. Тэгээ гол нэг дараагийн алхам даашаа яах вүлээ ийх вүлээ гэдэг нь. Тэгэхээр та бүхэн ингээ ярих энэ хоёр өстө нэг үлгэр шиг юм ярьж байна. Юу тийм одоо энэ ноолуурын цамц авах гэж одоо тэр хаа байсан Монголд байгаа ямааны талаар хүн санаа зовж идэв. Юу яриад байгаа ингэж хүмүүс бодож иж магадгүй юм л да. Тэгэхээр дэлхийн хэрэглэгчд бол ийм зүйлийг хардаг болсон тийм үү? Идж байгаа, ууж байгаа, хэрэглэж байгаа зүйлээ үнэхээр
шалтгаантай зүйл мөн үү шүү гэж хардаг болсон. Энэ үед энэ бол үнэхээр чухал. Бид нар цагаан алт гэж нэрлсэн энэ ноолуурандаа үнэхээр ач холбогдол гэж байгаа. Тэгээ энэ экспортод илүү гарч иж эн чинь нэмэн өртөг шингэж илүү их мөнгө олж орж ирж байгаас юм шүү дээ тий. Уулархахаас утгааргүй баялаг гэж үзэж байна. Тийм учраас одоо би бол таны энэ яриад байгаа зүйлийг нэлээд хурдан хийгээсэй гэж бодоод байна л та. Тэгэхээр та нар хэрэглэгч яагаад тийм зүйлийг хүсдэг болсон гэдгийг нэг сайн тайлбарлаж өгөхгүй бол үзэгчд бол их хол сонсож байж магадгүй. Тийм. Ерөөсөө одоо баруун тул тийм болсон шүү дээ. Одоо байгаль орчны одоо энэ байгаль орчны өөрчлөлт явагдаад байна шүү дээ. Тэр чинь одоо олон улсын байгууллагууд одоо ер нь дэлхийд даяараа энэ үнэхээр одоо climate change тийм цаг уурын өөрчлөлт явагдаад байна. Энд одоо хүний хүчин зүйл их ороод байна. Тэгэхээр хүний үйлдвэрлэж байгаа юм болгоно байгаль орчинд ямар нэг маягаар харьцдаг. Тэр маань өөрөө эргээд байгаль орчинд маань одоо бидний харааж байгаа өөрчлөлтөд байгаа улирлын энэ өөрчлөлтүүд эдгэрт нөлөөлөд байна уу гэдгийг барууныхан өөрсдөө их анхаардаг болсон. Тэгэл одоо ОУБ-д харгаал тэн дээр нь одоо хөвөнгийн талбай байгуулж гэнэ үү те. Энэ ямаагийн ч одоо үнэхээр байгаль орчин тэр ноолуурын л авах гээд одоо хэдэн мянган гаруй үржүүлээд бэлчээрээ дахлаад юу ч хөө болгоод эсвэл тэр ямаа гэдэг амьтны чинь амьтныхын хувьд бас тамал зовоод бид нар ноолуурын л авах гэж ингэдэг юм хүлэмжийн хий гэдэг гэж тэр хүлэмж тэр ойлголтоос энэ санаа явсаар бол ерөөсө хэрэгжилж байгаа бүх юмд чинь ямар нэгэн тэр sustainable гэдэг энэ эсрэг морчч юу гэдэг ойлголт ингээ бүр ингээ хүчээ аваад байна л да. Тэгээ тэрнтэй холбоотой тэгээд яа харахгүй одоо тэр нөгөө хэрэглэгч нар ингээд шаардаад эхлэхээр нөгөө бүтээгдэхүүн гаргадаг пүүс компаниуд маань бас яа харахгүй одоо бид нэр тийм бишээ гэдгээ батлах хэрэгтэй болж байна. Тэгэхээр тэр батлах хэрэгтэй ноолуурын энэ сал ханган нийлүүлэлтэн доктортой нийлүүлэлтийн хувьд бол тэд нар маань явсаар бол яг Монгол руу яваад ирж байгаа. Тэгэхээр одоо Монголд байгаа энэ малчт маань дэлхийн ингэ шаардаад байгаа учраас бид нар бас эндээс нь одоо тэр шаардсан хэмжээ бидний өөрийнхөө маань уламжлалт энэ мал аж ахуй адуулан маллах энэ маань бол та бүхний хэлдэг тэр sustainable юм хангах юм шүү гэдгийг баталгааж үзүүлэх асуудал байна. А зүгээр яг ирээд ингээ монголчуудтайгаа ингээ ярьж хахад гадныхан ирээд манад мал нь бэлчээр юу гэдэг юм. Бид нар тийм биш ээ. Бидний хийдэг юм чинь гадныханд тэдний хүсэж байгаа юм шүү гэдгийг л одоо бүртгэж баталгаажуулж үзүүлж харуулах юм л зорилготой байгаа. Одоо шиг ноолуураар хийж байгаа түүхийн ноолуурч бай, боловсруулсан ноолуурч бай. Одоо ноолуурын утас эцсийн бүтээгдэхүүн бүгдэд хамаатай ойлголт гэж ойлгож байна тийм үү? Бид нар түүхийг нь гаргасан ч тэр нөгөө гарал үүслийн гэдэг шиг бүх юм ойлгомжтой байх хэрэгтэй. За одоо Английн нэг гэдэг ч юм уу Европын нэг ноолуурын одоо Бенетноор гаргалаа гэж үзэхэд тэр бүх бичиг нь ойлгомжтой байх нь шүү дээ. А тэгээ тийм бичиг нь харж одоо Бенетон авч үйлдвэрлэдэг ч юм уу тийм үү? Тийм л. Тийм байж ижил одоо барууны зах зээлийн шаардлагыг хангана. Тэгэхээр малчид маань тэрийг ойлгоод тийм. Тэгээ сая тэр олон улсын хурлын дараа маргааш нь бид нэр говь хамбагдах тийм. Тэрний нөгөө ноос суугаах юм дээр авч үзүүлсэн малчтай тийм. 30 гаруй малч маань дагаж үз. Тэр нөр ам ингээ уулгалж хүүшээ. Бид нэр хэрвээ тэрнтэй ингээд ялгаад ингээ явуулсан бол энэ олон хүн ингэж зовж тийм. Угааж яалгаж ноос ноолуурын одоо шахилгас сумлагсан яахгүй юм байж тийм бас өөртөө харж мэдэрч байгаа. Тэгэхээр бид нар наад зах нь одоо хэрвээ таны тэр төрөвчлээд байгаа бол малчтай авсарт ингээд үйлдвэрүүд нь харуулал да. Та нарын тэндээс самнаад ингэж байгаа ноолуурчнууд уг нь хэрвээ та нар тэндээсээ ингээд яг сайхан ялгаад зөв сайхан ингээд одоо энэ үйлдвэрүүд гэсэн энэ олон хүн ингэж цаг хүч шахаж тийм цахилгаан ус илүү хүртэх шингээс юм болж байна. Болохгүй ингээд хурдхан ингээд дараагийн бүтээгдэхүүн болгох чинь хурдхан гараад тэр өндөр үний хүртэх ашиг чинь тийм. Хэрвээ тийм болох юм бол бас баталгаатай учраас үнийн хувьд ч гэсэндээ бас асуудалгүй болж болох юм биш үү? Юу гэхээр найдвартай учраас өндөр үнэтэй байж болно шүү дээ. Нүүдэл нь найдваргүй учраас борлогдохгүй. Угсаа ингээд тодорхой хугацааны дараа зах зээлээ шахагдаж эхэлэх юм байна л та. Хүссэн хүсээгүй тийм болох. Одоо энэ дадлыг л бид нэр бий болгож чадвал тийм. Одоо энэ шаардаад байгаа барууны шаардаад байгаа дадлал өөрсдийн уламжлалт энэ юугаа бүр дадлал болгоод ингээд яг гоо бидний сая нэг хэсэг бол нөгөө ноолуурын чинь чанарт нь тоонд нь тулгуурлаж авдаг баснаас болоод тэр дадлал нэлээд алдагдлаа л та. Ноолуурын чинь юутай чамаагүй холиод өгчдөг тийм. За хэрвээ өөрөө сайн ялгаад байл их нөгөө дундлын хүмүүс маа одоо яг зүгээр тийм шиг хандлага байж магадгүй гэдэг үүднээс өөр юмтай холдог тийм. Тоос шороо нэмэгдчихдэг. Тэгээд янз бүрийн амьтны үснэ бас нөгөө яг ингээд буцаагаад явахгүй тэр дундуур таслагдж байгаа энэ орон зай дээр хүн нөгөө оролцогч нар тоглоод байна л та. Тэгэхээр одоо яг ингээд бүх юм ил тод трансфаранси явуучих юм бол ямар нэгэн дундын тоглогч үз тэндээс мөнгө гаргаж хожих тэр юу байхгүй бол ер нь бол бүх санаа. За тэгээд бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Тэгээд та бүхний энэ бас энэ ноос ноолуурын чиглэлд хийж байгаа ажил хурдхан шиг биелэлээ олох болтугай гэж өсөе баярлалаа. За баярлалаа. Тэгээд бидний хамтын ажиллагааны үр дүн болох хэрэгтэй. Тэгэхээр энийг сонссон үзсэн хүн болгон бас дотроо нэгийг бодоосоо хамтраад ажиллах ямар боломж сувг
баян тэр бүгдийн талаар хэрэгцүүлж болоод өөрийнхөө үйл ажиллагаа ноолууртай холбоотой бол би яг энэ чанарын одоо энэ шаардлагыг хангаж яах гэдэг талаараас бодож байгаасаа бид нартай хамтран ажилласаа гэж үздэг. Ингээ үзэгчдийн зочноор доктортой ноос ноолуурын эвсэл олуулсан байгууллагын төслийн менежер Цэрэнбат оролцлоо. Ингээ та бүхэнд баярлалаа.